Semmet sanoa ta bundin tu minti kurki ipini tivit tëmërës. Sapi unëtër jaxhë ahi mbahtaj zhëgëndiri sarsën bëhbi unëtër internet kafet honjuz këqen. Dhe internet kafet honjuz këmaha mini hëf tim amër sanaraltaj zhëll pëjsan uzi gëj bëbdu gëjsan tëgëd unëtër tëllige bëjlëtet gëj dahor tanër tëgëz haral gëj bëbdu. Би өнөөдөр энэ тоног энэ dice гээд тэгээд энэ таван дахь хурдсан. Өөрийнхөө хөтөлбөрийг авчлаа. Манай өрөө 11 төгөр өрөө нэгнэ. Яг тийм ямар тайчгүй юм би бүрс амар хэм төрөөсөлчлээ. 11 миний өрөө ингээд орохдоо гутлаа тайлж орох хэвээр зурагт нь бүр ийм том би нөгөө гэртээ зурагтгүй болохоор ийм том зураг тарах чинь амар эвгүй юм шиг. Тэгээд өрөөгөө танилцуулъя. Ингээд хаалганы энд байна. Тэндээс гарахад нөгөө тавчгийн дээр хэрэгтэй болохоор тэнд байна. Тэгээд энд болохоор air condition heater enter байхаа. Чимээтэй болохоор төр өнтраа чи. Энд болохоор ийм хувцасны тавиур, ийм хоёр үлгүүртэй. Эндээс ийм нөгөө нэг map-тай юм байна. Үсэн торох өрөө нь ханаа юм бол. За энэ талтаа болохоор ийм цонхтай. Тэгээд энүүгээр болохоор бидрийнх нь юу юм процесс гэдэг үг дүүлээ. Нөмрөх юм. Би тэгээд бас сая дарах байх гээд дахиад нэгийг бас аваад ирсэн. Тэгээд энэ болохоор хоол муулаас цахиалж болох юм шиг байна. Иймэрхүү. Тэгээд танилцуулах юм танилцуулах нь. Бидэг тэгээд эдгээр нь болохоор ингээд түрээсэлж болох юмнууд. Амар дэж би сайн бүр баах юм түрээсэлсэн. Тэгээд ингээд том зураг, keyboard, тэгээд даавраа ингээд юм зайтай цайга. Тийм болохоор би ингээд хөвтөж болно гэсэн үг. Энэ бүрээ гэрлээ ингээд үржлэх юм байна. Энэ бас юу нэг юм л үлгэх юм шиг байна. Ямар ч юм шигвч түрээсэлсэн юуны магад гээд энэ сая гэрэл нас тэрхтээ авах гэж тоо би гэрэл түрээсэлсэн. Энэ гэрэл түрээсэлсэн энэ амар хөрхөн баха. За өөр болохоор би сая ясны индүү түрээсэлсэн. Эндээ болохоор ийм юутэй сандалтай юм байна. Би өнөөдөр нөгөө нэг энд Netflix-ээр юм үзье гэж бодож байгаа. Ийм том компьютертэйсэн бол гоё ахгүй гэртээ. Бичлэг мөчлгийг бол бүр шууд амар ивлүүлэх үү. Netflix юу зөх өнөөдөр? Бүхний нэр Netflix гэснээс би хойд бүр Netflix-ээр амар гоё гоё кинонд үзэж байгаа. Тэг нөгөө нэг Японы нөгөө Spirited Away тэгээд нөгөө Howling явдаг байшин энээрэгэд Японы ингээд Японоос Netflix-ээр үзэхээр ерөөс байдгүй байхгүй юу? Тэг би бүр яа ямар ямар тэнийг мэ гэж бодоод тэгсэн чи харин би Surfshark гэдэг VPN application татаж аваад тэгээд тэрүүгээр өөрийнхөө байгаачийг би солонгос болгож байгаа. Тэгээд Netflix-ээр би ингээд хүссэн киноо үзэж байгаа. Бүр юм амар гоё. Surfshark VPN болохоор янз бүрийн тийм орж болтгоо одоо гейминг сайтууд эсвэл тийм спорт сайтууд одоо жишээлбэл Netflix ч юм уу локейшнаас халиал орж болтгоо. Одоо ингээд миний Netflix гээд байгаа байхгүй юу? Би тэгээд одоо яг Spirited Away гэдэгэд хайх юм бол юусоо гарч ирэхгүй зэрэг. Гэхдээ одоо би Surfshark-ийг татаад application-аараа өөрийнхөө байгаа газар ингээд солонгос уу. Тэгээд би одоо ингээд буцаа Netflix-ийг орж үзье тайд. Бүрээ амар сайн уу? Тийм үү зү? Бүрээ амар сайн. Одоо ингээд бүр хаулын явдаг байшин, тодоро. Би танд бас бодож магадгүй ингээд ийм өөрийнхөө ингээд location-ыг янз бүр болгоо. Тэгээд вирус энэ төрөө магадгүй гэж бодож магадгүй. Гэхдээ бүр ерөөсөө тийм байхгүй. VPN гэдэг нь өөрөө яг ямар утгатай вэ гэх юм бол Virtual Private Network утгатай. Таныг одоо интернет хэрэглэж байгаа үед өөрийн одоо хувийн мэдээллийг чинь сейф байлгаж бусад тийм вирус хакеруудаас таныг ингээд хамгаалах боломжтой. Тэгээд бас хамгийн гоё юм нь нэг аккаунтаар ингээд гэр бүл, найз нөхөдтэйг хувааж хэрэглэх боломжтой. Та бүр ингээд хямдруулж авъя гэж бодох юм бол Benny TV гэсэн промо кодыг ашиглаад нэмээд 3 сарын өнгөө ашиглах эрхийг нэмээд авч болно. Бичлэгийнхаа доор description box дээр одоо
линкийг тавьчихна. Тэгээд та хэд хараад үзээрэй. Та хэд ингээд худалдаж аваад тэгээд бүөрх юм ихээр таалагдахгүй байх юм бол 30 хоногийн дотор л байх юм бол 30 хоногийн дотор то буцаан олголт авах боломжтой. Тэгээл тийм байна. Та хэд хараад үзээрэй. Тэгээд суснаар орохгүй бол юм ч яснаар морох юм. Энд ямар хөдөлгөөн хажуулдаг вэ? Насаа ингээд цахаархан үгүй тэгээд шууд өрөөлөөгөө хөргүүлээд авчихсан юм байна. Тэгээд брендхийн хамгийн гоё юм нь заяа. Уу хам зайрмаг энэ төр өнгөө гэхдээ аим үлсчлөө. Яг юм захиалъя гэсэн чи заавал энэ Demaicon гэдэг энэ аппликейшнийг татах хэрэгтэй гэнэ. Бүтэлгүүрчл зүгээр дэлгүүр авчихсан юм л юм. Залхуутай санагдчихлаа бүр. Дэлгүүр угаасаа энийг гадаа ойрхон байгаа. Тэвч уухан очиад ийм тэндээс шууд ингээл талтай очино. Тэгээ энд ингээл кофе үстэй энэ дараа энэ бүр ингээл зарим гэдэж болдог гэдэгтэй. Заримнаас өнгөө гэдэгтэй юу. Тэгээ нөгөө ингээд ийм манга нут байна. Миний рүүс өмд авчирсан өмдөг одгон бүчтэй юм гэлээ. Ийм нэг үнэг гэрийнхэн өмдгийг авчирсан би зөмдөг яс сайлчээ. Дахиад гоо мэдэж юм гэж бодоод би зүгээр шүлгийн л уумаар эсэ. Энэ харта. Би нэр 12 цаг усан дорно гэд хэлсэн. Нөгөө усан дороод намайг нөгөө дахиад тогшиж дуудмаарсан. 12 цаг болсон байна. Гэтэ би арай болоогүй нөгөө усан дорох ёо. 2-оос 6 хүртэл ажилласан байхгүй юу? Тэгээд 6-аас 9 хүртэл ганцаараа ажилласан. Гэтэ нөгөө шинэ хүнтэй хамт ажиллах зэрэг өнөөдөр тэр шинэ хүний хоёр дахь өдөр нь тэгсэн мөртлөө бүр амар цаг үнгээд бүр цаг наргүй ингээд очиод ингээд ирээд байгаа юм чинь. Тэгээд би давхар тэр нөгөө шинэ хүнд ингээд цаах хэвээр. Энд бол нари эртэрэй гэж бодчихсан байхгүй юу? Нэг 9:30 энэ тэргээд бол тэгээд цахиалга өгсөн тэгсэн чинь тарж болтгоо. Цаанаас ингээд хүмүүс араараасаа ирээд утас дуурад бүр амар. Энд бүр амар халуун юм байна. Би нөгөө нэг лагч хоёроос хасаагүй байгаа. Тэгсэн хөртлөө амар халуун. Бидний хайтаас одоо мангагийн хэсгийг насруулъя. Ямар ямар манга байгаа юм. Гүзэлхэнтэй сэндвич. Гүзэлхэн сэндвич гэдэг бүр амар хэцүү юм. Хөр нэг удаа л хийчихсэн юм л юм. Амар үнэтэй гэдэг болохоор нэг л чаддгүй юм. Бүр амар бүгдээ сууж штт. Бүр ингэсэн сууж штт бүр. Би бүр амар ойрт бүгдэр амар бүгдэр заяа. Яра. Ингэж сухтай адил. Нарагт хэвчээ. Би нөгөө дандаа жоох яарч юм ицэр байгаа бүр амар хурдтай илдүү болчихжээ. Би ихдээ энд ингэж амар ярьж болж байгаа юм бол би жоохон дуугаа сул ярьж байгаа л та. Гэтэ миний хоёр тат өрөө байгаа шүү дээ. Тэгээд энэ хоёр талын өрөөнөөс бүрүү сонсогдохгүй байх юм. Дуу ингэж сонсогдохгүй болох юм болов уу? Эсвэл миний дуу бүр амар сонсож байгаа юм байна. Яа нэггүй юм. Хүн амар төвөг утцсан байж болох тий. Ой жоо хамрэ. Усан дорн гэхээс бүр салхуу учраас. Гэтэ усан дорхгүй л. Би нөгөө нэг өчтөр салхуураад усан дороогүй. Бондсон. Усан дорог 2 өдөр болчих юм чинь.
гэсэн юм газар хонд энэ төрлөөр. Өөс өнөдөр хүсэн дөрөн. Манганууд нь нэг иймэрхүү. Ингээл бүр цуурлуудаараа ингээд байгаа юм байна. И манга. Яра энд бүр Кимэц но яваа шүү дээ. Яра, тогтайд бүр ч арга байсан. Босон орохгүй. Нэг үнэ шавар юм дотор нөрөөд ирсэн байна. Бүр амар тоглосон биш тараа. Нүгүр ингээд сенс тэгээд янз бүрийн хэрэглэх юм юмнууд шампунь, кондишнер, юм бие ваг савун хүртэл ингээд бэлэн. Гэхдээ энд босон орохоо дахиад нэмэлт мөнгө төлөлтэй юм байна. 30 минутын 300 яа. Тэгээд 10 минутаар нэмэлт дахиад 100 яа нэмэн гэнэ. Тэг би одоо яс 30 минутад орсон дорох хэвээр. Яс сонрохгүй бол. Энд ингээд салчуурна байна. Бүх юм бэлэн. Миний бас найлын харуулъя. Найл нэг юмэрхүү. Эндээ бас хөөрхөн юм юмудтай. Тэгээд найл нь эндээ бас юм ариуцэг юм хөдлөлттэй. Доогуура жоох ингээд алтар болсон юм байна. Гэтэ юу ч зүг мэдгүй ямарцсан. Тэгээд чүл найлтай юм байна. Цэвэрхэн. Снарууд. Ирлээ. Сая дахиад нэг уухан багцсан. Би нэрээ нэг шалгалт өгөхстэй тэрийг одоохгүй л амжихгүй. Маргааш 3-аас өнөхстэй магаас ажилт болох юм шиг. Би нэрээ таа сэтгэлгээ мартсан биш. Би нэрээ ээцэрний тоглолтыг үзсэн. Ёой. Би нөгөө амьдралтаа ингээд биелүүлэхийг хүсдэг мөрөөдлөө нэгийг биелүүлсэн. Багаасаа гэх юм уу ер нь ингээд ахлах сургууль, дунд сургуулиасаа эхлээд ингээд ээцэрний дуу ингээд сонсож өссөн. Тэгээд тийм болохоор ингээд үзэх маань ингээд миний мөрөөдөл гэсэн бохоггүй. Тэгээд цаараа ээцэрэн ирээд тэгээд би тоглолтын үзээд ёо амар гоё мэдрэмж авсан. Тэгэхээр амьдрал яг ямар гоё байдгийг ингээд мэдэрсэн. Би бас дахиад нэг хүний тоглолтыг яг бүр амар амьдралдаа ингээд мөрөөдөж үзхийг хүсдэг. Тэр нь болохоор хин бэ гэхлээр Адел. Би яг Аделийн тоглолтыг л ингээд хэсэг юм чих юм уу энэ амьдрал ингээм амьдарч явах үедээ Аделийн тоглолтыг үзмээр байгаа. Тэгээд үзэх байх гэж найдаж байна. Бас тэрч явах уу. Тэгээд би нэр нь зураг Эчерни тоглолтод нь зурга оруулна гэж хаад оруулаагүй. Тэг өнөөдөр одоо оруллаа. Инур Instagram дээр зураг хийх гэж ирсэн. Орохгүйх юм уу? Шаалах ямар сонио. Яваа цаашгуудаа орчлоо. Ямар зураг бичлэг хийсний та хэд миний Instagram руу ороод хараарэ. 30 минутын шалгалт өгөхтэй тэрийгэ тас өгчөд байна. Тэгээ одоо нэг төч болж байна. Магаш өглөө 9-оос ажилтай. Шалгалтаа дуусчлаа. Би бүр найр хүчил. Одоо 2:11 болж байна. Унтахгүй бол. Би ингээд унтлаа. Нөмрөх юм аа ингээд нөмрцөн. Тэгээд хөлөө ингээд ширээний ха доогуурж ийзэн болохоор яг ингээд миний би яг таарчлаа. Эхлээд унтарч. Тэгтээ амар халуун байна энд. Яаж яах вэ? Air condition ажилтгүй юм байна. Унтах жоохон тухгүй ах гэсэн гайгүй юм шиг байна. Энэ доотлийн матрас интернет тийм амар хатуу биш. Тэгээд дэртэй болохоор зүгээр хамаагүй л унтчих юм. Би угаасаа нэг тэгж амар газрын тэр голоод идэггүйгээс хаач чамаагүй унтчихдаг болохоор би цолын морилго унтлаа. Өглөө уулзгаая. Гэрс нүр хараач өдрий. Тэ цаг 8:05 болж байна. Би эндээс 8:45-аар тэргээд гарах болно. Хамар битэрсэн. Тэгмүү.
мэдээ үзэн гэ би энэ тийм мэдээ үзэж байна. Тэгвэл нь 2 30-30 гээд уцаа нөгөө нэг тавиад тэг юм ундах гад оролцсон ч юмс ундаж чаддгүй амар халуун заяо тэгээд хамар битүүрээд орой чангав юм. Одоо хүртэл хамар битүүрсэн байна. Хаалгаруу толгоо хараалж ундсан болохоор бүр амар дуу чимээхтэй хүмүүсийн алхаа гişгэн бүр амар харагд сонсогдоод ер нь л амар сонсогдсон. Одоо хүртэл ингэ тавь сонсогдож байна. Тэгэл яхаа угаасаа тийм ээ. Угаасаа гэдэг нь тэр нэг юм удах зориултай газар биш болохоор нөгөө чи интернет кафе ингээд интернет ашиглах гэж ингээд хийртэй эсвэл ингээд манга унших гэж дуу чимээ тэгээд халуун энтрийн хувьд болохоор яг жоохон нэг тиймэрхүү юм байна. Гэтэ яг уу тий заримдаа ингээд тэгээд ямар орой унтахгүй ч юм уу эсвэл өглөө эрт босох мосох юм байх юм бол эсвэл нөгөө метро бас хоцроод бас ийм газар хонжих юм бол тэгэж хүл юм байна. Ямар ч санаа бол яг хамсах зүйл бол галуу чдэр нэг төрэлсэн усны нэг бол усны юм байна. Би бол нөчдөр нөгөө ийм даарах байх гэж бод ийм аймс хүртэл авчирсан аахгүй гэсэн чинь бүр ерөөсөө хөт мөт байгаа бүр амар хав халуун юм лээ. Нэрээ одоо би нэрээ төлбөрөө төлнө. Би нэрээ та хэд ерөөсөө төлбөрийн талаар хэлээгүй юм шүү дээ. Нөгөө нэг эхлээд орохдоо биш гарахдаа төлдөг. Тэгээд яг хэдэн цаг байрлсан бэ гэдгээс шилжүүлээд байдаг юм шиг байна. 5 дахь өдөр хансан болохоор бас 5 дахь өдрийн юм уу гэдээ бас байт юм шиг л нэмэл жоохон үнэтэй гэсэн үг. Тэгээд нэг тийгэж амар үнэтэй болохгүй байх гэж бодож байгаа. Бас интернет кафе болохоор зэм марцсан байсан юм байхгүй. Энийг одоо тооцоогоо ихтэй буцааж өгнө. За за одоо энэ өрөөнөөс гарлаа. Камера ондрахгүй бол тооцоогоо ихтэй жоохон хэцүү. Тооцоогоо ихтэй хэд болсныг нэг нь дараа нь хэлье. Тооцоогоо ихтэй 5300 боллоо. Тэр цаг тэр спейсийн хэрэгсэн тэгээд цахал хүүхэн 1000 юм болсон. Тэгээд жоохон үд явцсан байна. Цахал хүүхгүй яг нөгөө нэг тэр дороо шууд юм нөгөө нэг газар дээр ирээд тэгээд өнөөдөр ингэж өрөө байдаг гэсэн юм байна. Юу юм хэн болох юм шиг байна. Бараг яг муу хамгийн чиг хүчтэй хөө хамсан болохоор байхгүй. Тэгээд би тэгээд одоо ажиллагаа хаад явлаа. Тэгээд өнөөдөр надтай хамтсан та бүхэнд маш их баярлалаа. Дараагийн үйлчлэлээр уулзлаа. Тэгээд